За, сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ танилцуулах бүтээгдэхүүн бол 6 хүний хувцсны төмөр локер. За, энэхүү локер маань 0.85 мм-ийн төмрийн зузаантай ган төмөр материалтай локер байгаа. За, энэ локерын маань будаг нь 100% ургамлын гаралтай, хүний биед хоргүй будагтай. За, локерын маань хэмжээний хувьд өндөр нь 185, өргөн нь 90 см, доторх гүн нь 40 см-тэй байгаа. За, нэг нүдний хэмжээ нь гэх юм бол өндөр нь 85, гүн нь хажуу тийшээ 32, гүн нь 36. За, локер маань дотроо зориултын хувьд хувцас өлгөх үлгүүртэй, за доороо гутлаа тавих тусдаа тавиуртай байгаа. Эндээ мөн толь той. За, тэгээд энэхүү локер маань эндээ бас нэр бичих хэсэгтэй. За, нэг түлхүүртэй давхар нэг запас түлхүүр дагалдаж ирдэг. За, зориултын хувьд та энэ дээр нэгээ гутлаа өлгөчж болно. Энд нь хувцаа эвхэд хийж болно. За, ингээд манай дээр нэгээс 24 хүртэлх нүдний сонголттой локерууд байгаа. Та манай дэлгүүр дээр ирээд өөрийнхөө хүссэн өнгө загварын сонголтыг сонгоод манайхаар хүргүүлээд угсруулаад аваарай. Ингээд өнөөдрийн бичлэгтээ хамт байсанд баярлалаа.